Ганагийн сүгт давтай мөрл. Энэ бичлэгийг тийм ч олон үзэхгүй байж магадгүй ч 2 оны зааг дээр зүгээр л нэг юм бичлэг юмэр санагдсан юм аа. Тэгэхээр юу вэ гэхээр миний хувьд маш олон зүйл сурсан, дахиж ийм алдаа гарахгүй дээ гэж бодсон. Амжилт ааж маажмаар ирсэн жил болж өнгөрлөө. Гэр бүл найз нөхдөөс гадна ямар олон хүн надад сайн сайхныг хүсдэг юм бэ гэдгийг ойлгосон сайхан жил байлаа. Анх YouTube-д бичлэг оруулж эхлэхдээ мөнгөн пайц буюу Silver Play Button-ыг авна гэж төсөөлөөчгүй зүгээр л дуртай зөхиолоо Шавшенкийг унших юмсан гэж бодоод тэгээ сонсох хүмүүс нь сонсоосай гэж мөрөөдчихлээ. Тэгээд яв явсаар аажмаар subscribers хүмүүсийг хаачаар мөнгөн пайц нь өдөнд нь харагдчихсэн шүү. Тэгээд гарт минь баригдсан. Дэлхийн дээвэр гэж нэрлэгддэг Эверестийн өргөлд жил болгон 800 орчим уулчин гардаг гэсэн статистик байдаг гинэ. Мэдээж хэрэг нэг өглөөс өрөөл Эверестэд давирна гэж хэдэд маргааш нь оройд нь гарчдаг зүйл бас биш. Бэби Элдер сэтгэл санаагаа бэлдэж өмнөх уулчдын туршлагыг судлаад тэдний гаргасан жимээр л гардаг. Эверестэд давирхахаа өмнө уулчид ойролцоогоор 5000 орчим метрийн өндөрт байдаг бейс кемпт очиж байрлана. Бейс кемпт очисон л бол цаашаага зоригтой хөтлөгдөд авирчдаг ч гэж бас ярьдаг. Үүн шиг мөнгөн байц бол миний хувьд бейс кемп байла. Би одоо ухарчлахгүй, муу бичлэг оруулахгүй, хүмүүст муухай зүйл ярихгүй байх юм саан гэдэг удал 100 мянган сабскрайбтай болсон тэр шин надад бодгдсон юм аа. Ирэх 2023 онд амлсан контентуудаа хийж зав гарган сонсдог хүмүүстэй чанартайх юм л үргэлжих юмсан гэж бодож байна да. Хөрөг түүхүүл явдлууд сонсдог номос эхлээд дураараа подкастаа мөнгөө төмөн хоёртойгоо үргэлжлүүлнэ гэж зорж байгаа. Зохиолч Ууган Баярхан Dark Books номод эрэх хавртай хэмжээд бүрэн аудио ном болно. Мөн шинэ прожект эхлүүлэх санаа бас байгаа бага. Тэгээд төгсгөлийн оронд би та нартай бас нэгэн түүх ярьчихвээ. Миний бүр багасаа шүтэж дэмжиж ирсэн Лео Месси, түүний их хөрөн Аргентины шигшээв Катарын нийслэлд Францын шигшээвтэй гал гарсан тоглолт хийж хожоод дэлхийн аврагуулж 47 сая аргентинчуудад өдөөгөө над мэт өглөө болон фэнүүдэд баярлуулсан үнэхээр бас супер жил байсан. Өнгөрсөн 21 оны зун Өмнөд Америк ТВ-ийн аврагуулгаас өмнө Месси шигшээ багтайгаа хамт ямар ч цом авч үзээгүй байсан. Гэхдээ яг залуучууд энэ дэлхийн авраг Олимпийн наадмынгээс тоцвол штэ. Копа Америкагийн шувтргын тоглолтод 3 удаа өрсөн ч гэсэндээ эсрэг багтаа өжигдөж мөнгөн медаль нүлэмстэй зүүж байсан бол Лионел Месси. Хэдхэн өнгийн өмнө дэлхийн авраг хэмээх эрхэм хүндтэй алдрыг бүртгээсэн өмнө Лио Месси дэлхийн авраг шалгуулах тэмцээний дарын утаг 4 удаа өнөрлөж бүр 2014 аврагын цомонд хүрээд алдсан. Гэхдээ тэр бууж өгөөгүй. Маргааш нь бэлтгэлдээ гарч алдсан цохилтой тэгэж алдахгүй юмсан. Дахиж хожигдохгүй юмсан гэсэн хор шар дээрээс нэмээ тууштай байж чадсанараа Лео Месси дэлхийн шилдэг өлөмгчөнд олгодог алтан бөмбөг шагналыг 7 удаа, аврагын лиг аврагаар 4 удаа тодорч төв дэлхийн авраг гэсэн алдрыг хүртээд байна. Өнөөдөр Испанийн Ла Лиг цомуудыг хүртсэн тоглолт одоо энд ярих юм л дуусахгүй. Тэгээ юу хэлэх гээд ингэж нуршаад байна гэхээр та бас би алдаж болно, хожигдчих болно. Харин нэг алдаагаа тэхэж давтахгүй гэж, дахиж хожигдохгүй төлөө зүтгэх юм бол амьдрал өөрөө биднийг шагнадаг гэдэгт итгэдэг. Бити бууж өгөөрэй. Шинэ оны минь төргий. Сайхан баярлаарай. Хүндэтгсэн гана. Урмыг чиглэхгүй.